Ийм хүүхдүүдийн одоо ийм хүүхдийн заяа комментэн дээр хаялцаа. Энэ ха зайл энэ ууган чичиг гэд хүүхэд ган идэн цогт идэн гэдэг нь зайл витамин чиг. Тэгэл надад тийм энэ Мөнх Баатар гинүү энэ ч гэсэн зайл. Тэгээд энэ Эйхэн баяр Ихмээ гээд хүүхэд бас зайл байл гээд ган совдүги гэдэг нь бас зайл майл гэсэн. Энэ зүгээр ингээл хүүхдүүдийг энэ хүүхэд өөрийнхөө нацаг адилхан тэгээд юу хийхээ өөрөө мэдээж ээж аав нь зөвшөөрсөн болохоор тэгэж хийж байгаа. Ямар таны ууыг хүргэх гээл за би одоо энд уурыг нь хүргэх чаа одоо. Яа, надад хоёрын муухай сэтгэл хүрч ирээсэй гэж боддог. Энэ хүүхэд биш энэ чинь. Тэгээд ингээд ийм юу яагаад ийм Хоолоо идэх болсон чи Умаруу хараал үг хэлж мэлээд байвал Одоо нэг хоёрхан цагийн дараа за юу live хийх болно. Тийм ерөнхийдөө бол бөөнөрөө гоё гоё ороод ирээрэй. Яана. Тэгээд та хайж одоо бусдын хэлсэн ийм юмн дээр өөртөө бичиж чадахгүй ч гэсэн ингээд өнөөдөр 8 яадаг хүн байна. Лайк дардаг хүмүүс байна. Энэ хулан гэж хүүхэд бол үнэхээр мундаг байна. Энэ хоёрхан цагийн дараа сэлгэний тоглогч сэлгэний тоглогч энэ муу бас хүслэн гэсэн нь бас муу байна. Та нар одоо энийг хаяа. Энэ өнөөдөр 8 цагаас уулзцгаая. Хулан бас муу мундаг байна. Энэ сэлгэний тоглогч энэ сэлгэний тоглогч ерөнхийдөө яагаад ингэж энэ хүүхдийг муулаад байгаа юм бэ? Эсвэл бол чамд ийм үе зээлтэй юм уу? Үхснээ ингээд хинээс хэн ч гэдгийг мэдэхгүй байж ингээд яагаад вэ мэдүү энэ сэлгэний Ямар хаялтай биш гэсэн чи бидний мэдвэл энэ сэлгэний тоглогч гэж өөр юм биш. Тэгээд өөрийгөө ингээд тоог тохиолгож яаж байгаа юм балан юм уу чи? Маргааш нь Умаруу Балан хаяа гин. Чипс идсэн майж аргатай. Тэгсэн чи Энэ өөр сэлгэний тоглогч шүү дээ. Балан хаа. Чи амжсангүй. Ээ тэнэг хүн байж штэ..